өнөөдөр та бүхэнтэйгээ хамт хүний амьдрал ахархан Тэнгэрийн хаанчлал мөнх гэсэн сэдвтэй сургаал үздцгээе. Библиэд хүмүүн бидний амьдралыг янз янзаар тайлбарладаг. Өвсний шүүдэртэйж зүрлдэг. Мөн Бурханы нэг өдрийг хүний амьдралын хугацаатай зүрлвэл Библиэд бидний амьдралын мянган жилийг Бурханы хаанчлалын нэг өдөр химэж бидний оршихуй төрөөд ахархан хугацаанд өнгөрөн бодох хоосон амьдрал гэж үздэг. Гэр бүлүүдээ нэг өдрийн настай яла нэг л өдөр амьдардаг тул маргааш уулзъя гэж амлалт тогтоох боломжгүй. Тийм богинохон хугацаанд л амьдрах боломжтой амьд биетийг харахаар бид ч бас тэднийг өрөвддөг байхаа. Бурхан бидний амьдралыг харахтаа ингэж л үздэг гэсэн үг. Бурханы нүдээр бол хүмүүн бидний амьдралын мянган жил ганцхан өдөртэй л зүрлэгдэх хэмжээнд байх нь дэндүү ахархан хувь тавилангийн хүлээст баригдахаас өөр аргагүй хүний амьдрал. Надад ч ер нь л ингэж их мэдрэгддэг. Надад ч бас 20-тай 10-тай үе байсан. Амьдралаа эргэн харж би хэдийдээ энэ насанд ирээвээ гэж гайхдаг юм. Өөрийгөө эргэн харахаар бидний амьдрал нэрэл дэндүү ахархан юм даа гэж мэдрэгддэг. Сионыхан дунд хүүхэд байхад нь миний тэрч байсан гэр бүлүүд ч хүртэл том болж гэр бүлтэй болж хамт ажиллаж байна. Ингээд бодохоор цаг хугацаа хурдан өнгөрдөг аж. Өмнө нь настангууд урсан одох амьдралын жам ярахаар нь амьдрах хугацаа зөндөө байхад юундаа ийм юм ярьдаг байна гэж гайхдаг байлаа. Гэтэл бид ч тэдэн шиг л юм ярьж суун. Туулаад үзэхээр амьдрал хичнээн ахархан байдгийг ухаарна. 100 жил ч амьдарч чадахгүй хэрнэ 1000 жил амьдрах аятай боддог мунхаг хүмүүс хичнээн их гэж тийм л ахархан амьдралаар амьдардаг хэрнэ Тэнгэрийн хаанчлалын төлөө амьдардаг хүн ч бий. Там руу чиглэн амьдардаг хүн ч бий. Амьдралын ийм хоёр зам байдаг бол Тэнгэрийн хаанчлал явах замыг нь сонгох ёстой биш үү? Зөвхөн өөрсдөө л тийм амьдрал сонгох биш. Үүнийг мэддэггүй бусад хүмүүсийг газарчлан чиглүүлж тэр замыг сонгуулах ёстой. Бидний амьдрал ийм л байх ёстой. Бид Тэнгэрийн хаанчлалыг чиглэн утга учиртай амьдарч байна уу? Эсвэл өөрөө ч мэдлгүйгээр там руу чиглэсэн хിവэр урагшилсаар байгаа юм биш байгаа. Хариултыг нь Библиэс олж үздцгээе. Дуулал 1-р бүлгийн 4-р ишлэлийг харцгаая. Учир нь таны мэлмид мянган жил бол өнгөрөн одож буй өчигдөр мэд. Эсвэл шүний манаа айдал буюу амьдралыг ингэж л илэрхийлж Бурханы мэлмид хүний амьдралын мянган жил нь өнгөрөн одож буй өчигдөр шүнтэй л адилхан гэсэн байна. 9-р ишлэл рүү явъя. Учир нь хамаг өдрүүд маань таны хилэнгийн дунд өнгөрсөн. Бид санаа алдах мэт он жилүүдээ дуусгасан. Энэ нь бүх юм хоромхон зуур өнгөрдөг гэсэн үг байхаа. 10-р ишлэлийг уншъя. Амьдралын маань өдөр хоногуд 70 жил юм. Хүч чадалтай байх аваас 80 жил боловч тэдгэрийн оргилн зүдүр буй гашууд өнгөрдөг. Учир нь энэ ч өнгөрч бид нисэн оддог гэжээ. Манай залуусаас бусдын энэ тал дээр санаа нийлэх байх. Би хэдийдээ 40 нас хүрчихвэ гэж хүүхдүүдээ яаж игээд сургууль соёлд явуулчихад дараа нь одоо л өөртөө цаг гаргая гэтэл хэдийн дунд насныхан болсон байдаг. Хүүхдээ гэрлсний дараа бол хэдийн 50-60 настай болчихно. Нүд ирмхийн зуур хормын дотор л өнгөрнө.
нэрээс мянган жил, нэг шүний мана мэт. Энэ тухайд Бурхан эзний хувьд нэг өдөр нь мянган жил мэт, мянган жил нь нэг өдөр мэт байдаг хэмээн онцлсан байдаг. Энэ дэлхий дээр хүний амьдрал мөнх биш гэж зааж өгөөд байгаа шалтгаан байж л таараа. Богинохон энэ амьдралд хамаг юмаа зориулахаас илүү Тэнгэрийн хаанчлалын төлөө, мөнхийн төлөө бэлтгэж амьдар гэсэн сэрэмжлүүлэгэл өгөөд байгаа хэрэг. Исая 40-р бүлгийг нээцгээе. Исая 40-р бүлгийн 6-р эшлэл. Нэгэн дуу тунхаглахтун гэсэнд би юуг тунхаглах вэ гэв. Махтай бодтой бүхэн юу мэд гэсэн бэ? Өвс мэд. Гоо үзэсгэл нь хээрийн цэцэг мэд юм. Эзний амьсгал дээрээс нь үлээвээс өвс хатдаг, цэцэг ганддаг, өргөн түмэн гихч өвсөл юм. Өвс хатдаг, цэцэг яадаг гэсэн бэ? Удаан үргэлжилдэг үү? Цэцэг дэлгэрч дэлбэлдэгч, хэсэг хугацааны дараа хэдийн хатчихдаг. Хэдхэн өдрөл үргэлжилнэ. Өвс хатдаг, цэцэг ганддаг. Харин бидний Бурханы үг мөнхөд байна гэжээ. Хүн төрөлхтний энэ дэлхий дээр байх цаг хугацаа тийм ч урт удаан биш гэдгийг Библиэд дахин дахин хэлж өгч байна. Үүнийг шин гэрээнээс ч баттан харъя. 2 Петр 1-р бүлгийн 24-р эшлэл. 24-р эшлэлийг уншия. Учир нь бүх махбод болбоос өвс мэд бөгөөд бүхий л алдарна өвс ногооны цэцэг мэд. Өвс хатдаг цэцэг ганддаг. Харин эзний үг мөнхөд оршин гэжээ. Бидний амьдарч байгаа Бурханы бүтээсэн энэ ертөнцийг харахад л бид өдөр болгон олон сургамж авдаг. Бидний амьдралч богино байхаас өөр аргагүй аж. Нэг өдрийн настай ялаа. Тийм богино амьдралтай амьд биетүүдийг харахад хичнээн өрөвдөлтэй. Хүн хичнээн хинцэр тансаг амьдарч, хичнээн хүчтэй, эрх мэдлтэй байлаач, энэ нь төр зуурынх. Хүний амьдрал хизээч мөнх үргэлжлэхгүй. Амьдрал залуу нас, гоо үзэсгэлэн бүгд л хурдан өнгөрдөг байхаа. Ялангуяа дундаас ахмаг насныхан үүнийг илүү их мэдрэх байх. Үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэхэд олон жил зарцуулж, тэднийгээ өрх тусгаарлачхаад сайн нэг өөртөө цаг гаргахтайгаа болсон ч одоо надад энэ дэлхий дээр ямар нэгэн чухал нөлөө үзүүлэх нэг их цаг алгадаа гэж бодогдно. Нэг өдрийн настай ялаа болон бусад богино настай амьтдыг хараад ийм богинохан амьдардаг уу гэж бодохоос өрөвдөхгүй байх аргагүй. Бурхан хүмүүн бидний амьдралыг хараад хээрийн цэцэгс өвс мэд түр зуур цэцэглээд алга болдог гэж байлцсан байдаг. Үнэн дээр бидний амьдрал өвс ногоо цэцэгтэй л адил. Библиэд энэ тухай дуулал номыг бичигч Илч Питер мөн Исая иш үзүүлэгч нарын тэмдэглэлээр зааж өгдөг. Дуулал 103-р бүлгийн 13-р эшлэлийг харцгаая. 13-р эшлэл. Эцэг хүн хөвгүүдээ өрөвддгийн адил эзэн өөрөөс нь эмээгчдийг өрөвддөг. Учир нь хэлбэр дүрсийг маань тэрээр мэддэг. Биднийг тоос шороо гэдгийг санаж байдаг. Хүний хувьд өдрүүд нь өвс ногоо адил. Хээрийн цэцэг шиг тэрээр дэлгэрнэ. Салхи хүлээгээд өнгөрөхд тэр үгүй болох бөгөөд тэр газарч түүнийг эс танин. Харин эзний хайр инрэл түүнээс эмээгчдийн дээр мөнхөөс мөнхөд болоод түүний зөвхт байдал хөвгүүдийн хөвгүүдэд байна. Энэ нь түүний гэрээг сахигчдад, түүний зааврыг биелүүлэхээр санагчдад юм.
Эзэн Синтигээ тэнгэрт засан бөгөөд түүний хаанчлал бүхнийг захирдаг гэжээ. Өдрүүд нь ус ногоо айдал. Хээрийн цэцэг шиг тэрээр дэлгэрнэ химээ. Бүх юм түр зуурих гэсэн байна. Иймээс л Бурхан хүн төрөлхтнийг өрөвдөн бидэнд юу өхийг хүсдэг гэсэн бэ? Мөнх ам өхийг хүсдэг. Тэгтэл зовлон зүдгүүртэй мөнх амьдрна гэдэг утгагүй биз дээ. Тийм учраас баяр хөөр, гад жаргал, үргэлж бүтээгдэн бидэнд сойрхох цаг хугацаа энэ дэлхийн бидний амьдралаас өөр байх болно. Үеийн үед мөнхийн аз жаргал, баяр хөөр эдэлж, зүрх сэтгэл минь даах аргагүй өрөөл авна. Үхэлч байхгүй, гашуудлч байхгүй, өвдөлтч байхгүй ертөнцийг Бурхан бүтээсэн тул энэ ертөнцид бүгдээрээ ирэх хэрэгтэй гэж Библиэд заадаг. Бид одоо энэ дэлхийд төрөл амьдарч байгаа. Тэгвэл энэ дэлхий дээрх амьдралын маань чиглэл хаашаа байх ёстой вэ? Амьдралаа Тэнгэрийн хаанчлалд тааруулж амьдрах ёстой. Илчлэл номны үгнээс харуул. Үр тарчлах газар бий. Есүс энэ дэлхий дээр ирээд биднийг тийм газар буу яв гэж ятгсан. Хэрв гар чин чамайг нүгэл үлдүүлж мөнхийн Тэнгэрийн хаанчлалд ороход чинь цаад болбол гараа таслаад ч болов. Тэнгэрийн хаанчлалыг алдах ёсгүй гэж дахин дахин онцлсан байдаг. Энэ дэлхийн амьдрал тийм л ахархан Бурханы мэлмид үнэхээр өрөвдөлтэй, хөөрхийлэлтэй харагдсан тул Бурхан энэ замыг бидэнд сойрхсон. Тиймээс бид бүгд Бурханы тогтоосон тогтоол, зайрлыг, хуулийг дуулууртай дагаж хаанч явсан тэр сургаалыг дагахын төлөө гичээх учиртай. Илчлэл 20 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлийг харцгаая. 20 дугаар бүлгийн 10 дугаар ишлэл. Тэднийг мэхэлсэнд явал бүхэр бүхий галт нуурт хаягдлаа. Тэнд мөн гараатан болоод хуурамч иш үзүүлэгч байхагаад тэд үеийн үед өдөр шөнөгүй яан гэсэн бэ? Тарчлан гэжээ. Тийм газар руу явуулахгүй төлөөл Бурхан өөрөө энэ дэлхийд ирж бидний оронд үхэж цусаа урсгаж доог тахуу зовлон шаналл өвдөлтийг тэгтлээ их тэмцсэн. Бурхан хүүхдүүд биднийг мөнхийн Тэнгэрийн хаанчлал руу хөтлөх гэсэндэ шинэ гэрээний алгасал баяр тогтоож мөнх амийн ихийг чухааруулж ихэд итгэх итгэлтэй болгосон байхаа. Энэ дэлхийд хичнээн агуу, хичнээн нэр алдартай байлаач, энэ нь мөнх биш. Нэгэн цагт алдартай байсан дуучид одоо их жаргалтай амьдарч байгаа юу? Тэд одоо ч залуу үеийнх шигээ алдартай хിവэрээ юу? Үгүй. Тийм хугацаа дэндүү богинохан байдаг. Урлагийнхний эрх мэдэлтэй хүмүүсийн нэр хүндч төр зуурих ийм агуулгаар авч үзэхээр мөнхийн Тэнгэрийн хаанчлалд очих боломж олгсон Бурхны ивэл гичнээ гайхалтай нь тодорхой байна. Бурхан бидэнд амийн үнэн болох алгасал баяр зөвшөөрч өнгөрсөн бүх нүглийг маань уучлахын тулд үнэт цусаа загалмай дээр урсгаж Тэнгэрийн хаанчлалд орох бүх хаалгыг нээж өгсөн. Тэр ивэлийг нь үргэлж бодцгоё. Энэ дэлхийн ялах шалахгүй хэрэгт зүрх сэтгэлээ булаалгалгүй Бурхны хүслийг мартахгүй байцгаая. Хамгийн гол нь Тэнгэрийн хаанчлалд илүү их найдвар тавьцгаая. Тэр тийм тансаг байшин барилгатай би яагаад тэгж амьдарч чадахгүй байна гэж өөрөөсөө ичиж нэрлэх хэрэггүй дээ. Тэр яруу алдар, тэр амьдралч ямар уу?
хээрийн цэцэг мэд гэж Библиэд заадаг байхаа? Зөв амьдарч байгаа эсэх маань амьдралын зүг чиг маань л хамгийн чухал. Хин хинцэр тансаг амьдарч, хин агуу хүчрэхэг амьдардаг нь чухал биш. Миний амьдрал Тэнгэрийн хаанчлал руу чиглэж байна уу? Эсвэл өөрөө ч мэдхгүйгээр там руу галхаж байна уу гэдгийг бодох хэрэгтэй. Бид зорж буй чиглэлээ зөв ойлгож, тэр дагуу амьдралын замаар алхвал амьдралын маань төгсгөлд бидэнд юу үлдэх вэ? Бидэнд найдвар байх нь гарцаагүй. Нэгэн настай гэр бүл эмнэлэг дээр эцсийн шатны онош сонсчоод буун баяр болж гин. Жирийн хүмүүс бол яах бол сэтгэлээр унаж байдаг бол харин энэ гэр бүл би Тэнгэрийн хаанчлал явна гэд буун баяр. Харин ч бүр сүмийн гэр бүлүүдтэйгээ мэндэлж Тэнгэрийн хаанчлалд очоод эцэгтэй уулзвал юу гэж дамжуулах уу гэж ярьсан гин. Тэнгэрийн хаанчлалд очих баяр хөөр гад жаргалаар дүүрсэн болохоор тэрээр үхлийн айцыг огт мэдрээгүй аж. Хүний амьдралын тухай бодоод үзтээ. Төгсөлтийнхний уулзалтууд дээр найзууд нь нэг нэгээрээ алга болж эхлэхээр дараа миний ээлж ирэх нь гэж бодно. Хүний амьдрал ийм. Дэлхийн амьдрал бол нүгэл үлчгээд түр ирээд амьдарч буй байдал байхаа. Би аль болох хурдан ингэж ирч мөнхийн Тэнгэрийн их нутагтаа буцах юмсан гэж Паул илч бодож байж анхны сүмийн итгэгчид ч ижил сэтгэлтэй байсан. Өнөөгийн бидний сэтгэлч мөн адил ийм байгаа. Паул илч эндээс одож Христтэй хамт байхыг хүсэж байна. Гэвч энэ дэлхийд махбодоор үлдэх нь энэ үннийг хараахан ухаараагүй. Бурхны хүүхдүүд та нарын төлөө илүү чухал гэсэн байгаа юм. Илчлэл 21-р бүлгээс харцгаая. 21-р бүлгийн 6-р ишлэл. 21-р бүлгийн 6-р ишлэлээс харъя. Тэр надад боллоо. Альфа ба Омега, эхлэл ба төгсгөл нь би байгаа юм. Цангасан нэгэнд би амийн усны булгаас үнгүй өгнө. Ялагч нь үүнийг өвлөх бөгөөд би түүний бурхан болж, тэр миний хүү болно. Харин хулчгар, итгэлгүй, жигшүүрт, алуурчид, завхаарагчид, мэрэгчид, шүтээнд мөргөгчид болон бүх худалчуудад ногдох хувин хоёр дахь үхэл буюу бүхэр галаар шатаж буй нуур юм гэв гэжээ. Ийм газар байгаа нь гарцаагүй учраас Есүс дэлхийд ирж хэрүү гарч ин чамайг бүдрүүлвээс тас цавчиж хай. Унтаршгүй галтай танд хоёр картаагаа очсноос гаргүйгээр аминд орхон чамд дээр гэж сайн мэдээний номд дахин тунхагласан. Учир нь бидний амьдарч байгаа ертөнцийн түр зуурынх угаасаа үрд мөнхөд оршин тогтнохгүй. Аав хүн, ээж хүн байх, хүүхэд байх зэрэг нь зүгээр л түр зуурын хэрэг. Бүх юм түр зуурынх. Хүн бүр хизээ нэгэн цагт энэ хорвоог орхино. Гэхдээ эдгээр үүргээ биелүүлэхийн зэрэгцээ бидний амьдрал Тэнгэрийн хаанчлалыг чиглэж үү? Эсвэл тамд нийцэж байна уу гэдэг нь чухал. Бид цаг ямагт салаа зам дээр байдаг. Хизээ ямагт Тэнгэрийн хаанчлалын замыг л сонгох ёстой. Тийм учраас Бурхан биднийг тийм өрөвдөлтэй байдлаас аврах гэсэндээ л сүнс болон сүйд бүсгүй болж махан биеэр энэ дэлхийд ирж хүүхдүүдээ дуудаж байна. 22-р бүлгийн 17-р ишлэл рүү явъя. Илчлэл 22-р бүлгийн 17-р ишлэл. Сүнс болон сүйд бүсгүй. Юу гэж байна? Ирээрээ гэж байна. Ирээрээ гин. Сонсогч нь ирээрээ гэж хэлэг. Цангасан нэг нь ирэг. Хүссэн нэг нь амийн усыг үнгүй авах гэжээ. Сүнс гэж хэнийг заадаг билээ? Эцэг Бурханыг заадаг. Тэгвэл хамт гарч ирэх Эцэг Бурханы сүйд бүсгүй хинбэ? Их Бурхан. Эцэг Бурхан болон Их Бурхан өөрсдөө энэ дэлхийд ирж хүүхдүүдэд ирээрэй гэж дуудаж байна.
цангасан нэгэн эрэг, хүссэн нэгэн амин усыг үнгүй авах. Гэхдээ үүнтэй адилхан үгийг 2000 жилийн өмнө айлтсан байдаг. Юу гэж айлтсныг нь Матай 11-р бүлгийн 28-р эшлэлээс харцгаая. Матай 11-р бүлгийн 28-р эшлэл. Зүтгэж зүтгэсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Тэр үед хин ирсэн бэ? Эцэг их маань хамтдаа ирсэн үү? Эцэг энэ дэлхийд анх удаагаа ирэхдээ ганцаараа ирж зүтгэж зүтгэсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая гэж айлцсан. Илчлэл 22-р бүлэгт цүнс болон цүд бүсгүй ирээрэй гэсэн. Анх ирэхдээ ганцаараа ирээд ирээрэй химээж, хоёр дахиа ирэхдээ хоёулаа хамт махан биеэр ирж хүүхдүүдээ аврал руу хөтлөхийн тулд ирээрэй химээн дуудаж байна. Тэдэн дээр очиж байж л мөнх амь авч чадна. Урсан одох түр зуурын, агшин зуурын амьдрал биш. Мөнх амьдрал бидэнд сойрхно. Энэ амьдралыг өгөхийн тулд Бурхан шинэ гэрээ байгуулсан байхаа? Энэ бол миний мах. Энэ бол миний цус. Та нар хүний хүүгийн махыг идэж, цусыг нь уух юм бол юутай гэсэн бэ? Мөнх амьтай гэсэн. Тиймээс энэ дэлхий дээр кичнээн эрхэмсэг тансаг амьдарч байсан ч хүний хүүгийн махыг идэж, цусыг нь уухгүй бол яах билээ? Ам байхгүй болно. Эцсийн эцэст цүнс болон цүд бүсгүй бидэнд мөнх амь өгөхийн тулд энэ дэлхийд ирсэн биш үү? Тийм ч учраас анхны эрэлттэй эцэг ганцаараа Израильд ирээд зүтгэж зүтгэсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир химээсэн. Хоёр дахиа ирэхдээ яалаа? Эцэг их маань хамт ирж цангасан хүмүүс над руу ир гэж айлцсан. Бид эцэг их рүүгээ очихын тулд тэднийг таньж мэдэх ёстой. Тэгвэл эцэг их хаан байгааг тэднийг олохын тулд хаашаа явах ёстой? Тэд хэн болохыг мэдэх хэрэгтэй. Эдгээр асуултын бүх хариултыг олж болох үннийг Бурхан Библиэд хичнээн их илчилсэн билээ дээ. Одоо цамаар дэлхийн хязгаар хүртэл явж эцэг ихийн оршдог Сион руу буцаж ирээрээ. Эцэг их маань та нарыг хүлээж байна. Мөнх амийн ерөөлч би гэж хэлцгээе. Дуулал 133-р бүлэгт Сионд ерөөлийг, мөнх амийг тушаасан гэж би байхаа? Сионд хин оршдог болохоор бидэнд мөнх ам өгдөг вэ? Тийм учраас Сионд хурдан буцаж ирэх ёстой. Амьдрал дэндүү богинохон учраас боломжит цаг нэг их байхгүй тул эцэг их рүү, Сион руу хурдан буцаж ирээрээ. Хүний амьдрал үнэхээр ахархан, эргцүүлж бодож үзээрэй гэж хэлэх хэрэгтэй. Та хідэн настай вэ? Би 50 настай. Цаашид хідэн жил амьдрна гэж бодож байна. 20-30 жил байх. Та амьдралын хев маяга Тэнгэрийн хаанчлал явах амьдралаар сольж үзвэл ямар уу? Тэнгэрийн хаанчлалд мөнх амьдрал байгаа. Ийм маягаар Библи болон иш үзүүлэгчдийн зааж буй хүн төрөлхтний гарал үүслийн талаар тэдэнд зааж өгөх шаардлагатай. Өчигдөрхөн сурагч байсан хүмүүстэй, балчир байсан хүмүүстэй, зэрэгцэн ажиллаж байгаагаа харах бүрдээ гайхдаг. Тэд хэдийдээ өсөж том болоовээ? Хэдийдээ ингэж үүрэг гүйцэтгэх хүртлээ өсвөө гэмээр урд нь ингэж төсөөлч байгаагүй. Тэнгэрийн хаанчлал явах өдөр маань улам ойрцсон гэсэн үг байхаа. Тиймд хөвшөрчтэй гэж айж харамсах хэрэггүй. Харин амьдралын үлдсэн хугацаанд би Тэнгэрийн хаанчлалд ямар материал илгээж тэнд яаж сайхан байшин барих вэ гэж бодорой. Өмнө нь та бүхэнд би нэг үлгэр ярьж байсан да. Бурханд итгэдэг нэг хүн нас барж Тэнгэрийн хаанчлалд очиж гин.
Тэрээр сүмд албан тушаал хашиж байсан учраас Тэнгэрт сайхан байшинтай болно гэж боджээ. Тэгтэл цүрлэг алтан тансаг орон сууц харагдав гин. Тэр дунд миний амьдрах гэр бий байх гэж бодоод газарчлах тэнгэр элчийг дагсан ч яг хажуугаар нь өнгөрчхөө. Урман жаахан хугарсан ч өөр байшин бий байх гэж бодож гин. Тэгтэл өмнөхөөс жаахан сүргүйч нилээн тансаг байшин гарч ирв. Гэвч тэд бас түүний хажуугаар өнгөрөв. Тэрээр миний гэр дор хаяж ийм байх ёстой доо гэж бодсон ч тэр бүх байшингийн хажуугаар өнгөрчээ. Эцэст нь нэг овоохон өмнө ирээд тэнгэр илч энэ бол одоо таны амьдрах гэр гэж хэлж. Тэгээд тэр тэнгэр илчийг эсэргүүцв. Би сүмд албан тушаал хашиж олон жил итгэлийн амьдралаар амьдарсан байхад яагаад надад ийм гэр оноож байгаа юм бэ гэжээ. Тэнгэр илч тэнгэрийн хаанчлалд дэлхийгээс илгээсэн материалаар байшин барьдаг. Таны илгээсэн материал үнээс хэтрээгүй тул та зөвхөн энэ гэрийг л эзэмшиж болно гэж тайлбарлаж гин. Илчлэл номд бичснээр Бурхан үйлсийнхэн дагуу яан гэлээ. Тийм учраас бид одооноос их ерөөл хөрөмтлүүлэх ёстой. Итгэлийн ерөөл, хайрын ерөөл, найдварын ерөөл, Бурханы хаанчлал руу зохих ёсоор хөтлөх ерөөл, цай мэдээ тунхаглах ерөөл, Бурханы үг заах ерөөл гих зэргээр ерөөл хөрөмтлүүлэх хэрэгтэй. Одоо дэлхийд байхдаа бид бодлоготой байх ёстой. Тэгэхгүй бол 10 жил нүд ирмэх зуурл өнгөрчхөн. Тэгвэл тэр 10 жилүүдийг Тэнгэрийн хаанчлалын төлөө юу ч хийлгүй амьдарсан хүмүүс, Тэнгэрийн хаанчлалын төлөө өдөр бүрийг бүр бүтээлтэй өнгөрүүлсэн хүмүүс гэж байх болно. Энэ дэлхийд бидний өмнөөс загалмайг цусаа урсгасан Бурханы золиосын ивэлийг бодоход юуны төлөө амьдрах нь хамгийн ивэлтэй вэ? Аль нь үн цэнтэй вэ гэдгийг ухаарна. Амьдралын энэ богинохон боломжит цаг дуусвал дэлхийд Бурханыг алдаршуулах боломж дахиж өгөгдөхгүй. Тэнгэрийн тэнгэр илч нар ч хатаархах хэмжээний нөхцөл байдал бидэнд оногдсон атал тэр цаг заваа өөр зүйлд зарцуулсан хിവэр байвал эцэст нь нэг овоохоо ч авч чадахгүй болно. Мөнхийн аз жаргал ерөөл идэлхийн тулд хэрэгтэй бүхнийг нэгт нэмбай бэлтцгээе. Залбирлаар ивэл хурааж, тунхаглаар ивэл хурааж, Сионы гэр бүлүүдтэйгээ нэгдмэл байж ивэл хураацгаая. Ингэж хөрөмтлүүлсэн юмс хизээч бусдад булаагдахгүй. Хурааж хөрөмтлүүлсэн бүхэн биднийх болно. Ухаарсан хүмүүс үйс гаргаж хэрэгжүүлдэг бол, ухаараагүй хүмүүс алдхаас өөр яалтай. Бурхан бидэнд цаг хугацааг адил тэнцүү өгсөн. Тиймээс бид бүхэн энэ хугацаанд бүхний дайчлах хамгийн сайн замыг олж эцэг эхийн нэрээрээ гэсэн замаар олон ах эгч дүү нараа хөтлөн газарчлахыг хүсэж байна. Өнөөдрийн энэ сургаалаас ивэл авахыг хүсээд үгээ дуусгая. Баярлалаа.